Манайхаа. Миний өнөөдрийн outfit ийм байсан. Ийм малгайг нь өмсөж. Жоохон сайн шүү за. Ийм сэн. Оройд аймар хэцүү байна. Би нэр кейсээс болсон. За, би яг ярилцлага бичлэг оруулна за. Октод маань ярилцлага бичлэг оруулаарай гээд комментээр аймар бичсэн мэлээ. Тэгээд Гримсийн талаар бас их яриад өгсөн коммент байсан. Харин охидуу төвгүүдээ дэмжиж одоо ярилц гэсэн юм чинь би ярилцсангуудаа шууд өндөр нь Гримс ахын тухай ярина гэж бодож байгаа. Тийм. Тэгэхгүй бол нэ хөвгүүд охидууд маань аймар гомдоод байна. Ялангуяа охидууд маань аймар гомдоод байна. Охидуудын талд байгаа ч гэдэг аймар их. За, энэ жилээ. Би тэгээд одоо жоохон охидуудын талд байдаг юм уу гэж бодсон. За, нэг иймэрхүү байна. Баяртай..